Энэ буян шиг доктор дэд профессор шинжлэх ухааны технологийн сургуулийн геологи урлагийн сургууль. За Хамбогд сумын бэлчээр урсжуулалтын судалгаа. За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За манай сургууль буюу одоо шинжлэх ухааны технологийн сургуулийн геологи урлагийн сургуулийн гидрогеологи, инженер геологийн багийн хамт олон болон манай бас гидрогеологи мэрэгчлэгчдтэй хамтраад Хамбогд сумын бэлчээр урсжуулалтын судалгааг хийсэн байгаа. За энэ судалгааг болохоор санхүүжилт нь хаанаас гарсан гэхээр оюут толгой компаниас гарсан. За ялангуяа манайхыг төгссөн одоо төгсөгч нар энд бол Батанбаатар сууж байна. За энэ төгсөгчдийн буйнаар бид нар бас ийм судалгаа хийх боломж олгосон. Тэгэхээр бас төгсөгчдөө бас баярлалаа гэж хэлье. За ер нь Монгол орн гэдэг маань бас манайхан чи ер нь Монгол орн бол их онцлогтой. За нүүдлийн мал аж ахуй голдог. За дэлхийн 240 гаруй орны 40 бол нэг хагас нүүдлийн болон нүүдлийн мал аж ахуй эргэлдэг. За тэндээс бол яг цэвэр нүүдлийн мал аж ахуй эргэлдэг 10 орны нэг нь бол Монгол байдаг. За энэ маань болохоор бид нар нүүдлийн мал аж ахуй гэдгийг бол мэднэ. За мал аж ахуйн хэвшинч одоо уламжлагдаад ирсэн. За ялангуяа одоо байгалийн бэлчээрт одоо тулгуурлаж нөхөн сэргийт төлчж идэг ийм онцлогтой. За ийм онцлогтой мал аж ахуй байдаг. За тэгээд энэ ялангуяа одоо Монгол орн бол энэ нүүдлийн мал аж ахуйг бол ерөөсөө алдаж болохгүй. За энэ маань болохоор мянган жилийн уламжлалтай. За ялангуяа энэ говь цөл газар бол одоо энэ говь хээрийг ашиглахад бол хамгийн гол одоо тулгуурын менежмент болж ирсэн байгаа. За тэгээ малчид тариаланчд маань цэвэр нөгөө уснаас их хамааралтай байдаг болохоор цагуурын одоо нөлөөнд их амархан өвчтөд ийм одоо онцлогтой ийм одоо үзэг бүлэг болдог. За тэгээд судалгааны үндэслэл маань болохоор юу гэхээр энэ хөдөө аж ахуйн сангамжийн хамгийн том хэрэглэгч нь бол мал аж ахуй байдаг. За юм байна. За тэр доотлын график харах юм бол одоо ус хэрэглээс салбараар харуулж байна. За ингээд бол хөдөө аж ахуйн ус хангамж бол нийт ус хэрэглээний 49%-ийг одоо авдаг бол одоо уулуурхай 26, хүн амунд ах бол нэг 14%-тай. За үйлдвэр үйлчилгээ бол нэг 5% эрчим хүч 6 гэсэн ийм одоо ашиглалтай байдаг. За Хамбогд сум бол одоо өдөр мэдж байгаа оюут толгой гэдэг хамгийн том одоо дэлхийн том зэсийн ордтой. За тэгээд энэ газар нутагт ялангуяа одоо хөдөөгийн малчид бол усны асуудал маш чухал байдаг учраас хөдөө аж ахуйн доктортой ус хангамжийн талаар бол судалгаа бид нар бол хийхийг хүсээд одоо тэгээ оюут толгой санхүүжилт өгөөд ингээд мэрэгчлийн хүмүүс бол нийлээд хийсэн байгаа. За энэ сумын онцлог гэх юм бол одоо говь цэлийн бүсд өршдөг. За хурд онц маш багтай, хөрсний хуурайшилтай, за салхи ихтэй ганцууд нэлбэг тохиолдог гадаргын усны нөөцгүй. За ийм онцлогтой. За тэгээд бэлчээр урсжуулалт бол яаж явж исэн бэ гэхээр социализмын үед болохоор бүрэн судалгаа хийгээд одоо бэлчээр урсжуулалтыг бол хийдэг гэсэн бол одоо сүүлийн үед болохоор энэ одоо зүй алдагдаад ямар ч судалгаагүйгээр зүгээр одоо хуучин бүр дээр үед гаргасан худгийн ажууд ихэрлэг маягтайгаар худаг гаргадаг. Эсвэл хуурай сайран дээр авчиад худаг гаргацдаг. Нөгөөт нь нэг үерэлтээр алга болчдөг. За иймэрхүү одоо юмнууд их харагдж байгаа учраас одоо нөгөө бэлчээр маань одоо их доройтох ус хангамж байхгүй болсон ийм шалтгаантайгаар одоо энэ судалгааг хийх болсон. За судалгааны гол зорилго нь юу гэхээр Хамбогд сумын хөдөө аж ахуйн сангамжийн доктортой байдлыг хангах зорилгоор хийгдэх ийм судалгаа байгаа. За тэр зорилтуудыг алдагдаад бичиж уучлаарай.
За энэ зорилтуудын хүрээнд юу хийх вэ гэхлээр хөдөө аж ахуйн усны хэрэглээ, малын тоо толгойтой холбоотой хичнээн хэмжээний ус хэрэглээтэй юм бэ гэдгийг гаргаад за усны чанар нь ямар юм бэ гэдгийг тогтоох зорилттой. За хоёрдугаарт нь болохоор ус цэгийн ашиглалтын зохистой гормыг тодорхойлох. Нэг ус цэгээс худгийн чадамж нь хэдийн хичнээн малыг услах боломжтой юм бэ гэдгийг тодорхойлох. За гуравт нь болохоор газар доорх усны нөхөн сэргээгдэх болон баримжаад нөөцийг тогтоох ийм зорилготойгоор бол энэ судалгааг хийсэн. За энэ судалгааг хийснээр яах юм бэ гэхээр усны нөөцтэй тохирсон малын тоо толгой сүргийн бүтцтэй. За тэгээд цөлжилтийг сааруулад ингээд уур амьсгалын өөрчлөлтөнд эмзэг байдаг энэ малчдын ахуйг бол хангах зорилготой гэж үзэж байгаа. За хамбог цумыг бол бүгдээр мэднэ. Хамбог сум маань болохоор 5 багтай. За баян баг гэж маш цөөхөн хүн амтай ийм баг байгаа. За тэгээд хуурай гэж хэлсэн цагуур хурд онцны хувьд маш бага хурд онц буудаг. За тэгээд энэ геологийн тогтцын хувьд бас их онцлог байдаг. Ялангуяа тектоникийн уулзуурууд дээр байдаг. За геологийн нөхцөлийн хувьд авч үзэх юм бол ингээд энд бол бүх төрлийн чулуулаг нөгөө насаар бол ярьдаг л да геолог дээр. Тэгэхээр палеозой гэдэг маань их эртний тийм настай галдуул, тунмал, за магмын чулуулаг тархсан. За ялангуяа энэ гүний хоолой эднэр усыг агуулж байгаа ус нь болохоор мезоин гэж ярьдаг. Бүгдээр нөгөө юурийн галын тухай кино мэдэн шүү дээ. За тэгэхээр яг нөгөө юурийн галын үед байсан ийм тунмал чулуулагт агуулдаг устай. За энэ усны хэмжээ бол их байдаг. За тэгээд энд болохоор бүх төрлийн насны бүх найрлагатай ийм янз бүрийн найрлагатай бол чулуулаг тархсан ийм онцлогтой байдаг. За хэрвээ газрын гадаргын өндөржлийг ингээд аваад харах юм бол Хамбогдын массив гэдэг. За энэ хот ийм улаан хэсгүүд нь болохоор өндөрлөг газар. За цэнх нь болохоор нам дор газрууд байгаа. Галбын говь гэж энэ яг энэ хэсгээр бол галбын говь байдаг. За цагуурын хувьд аваад үзэх юм бол бид нар ингээд олон жилийн дунджийг аваад үзсэн. За олон жилийн дунджаар бол нэг 76-аас 2023 оны мэдээлэлээр бол 98.1 метр хурд онц бол буусан байдаг. За тэгээд ерөнхийдөө бол хурд онц бас ихсэх хандлагатай гэсэн ийм прогноз бол өгсөн байгаа. За тэгээ ингээ харах юм бол 0.75 мм-ээр нэмэгдэх хандлагатай. За судалгааны ажлыг бид нар хийхдээ яасан гэхлээр ус хангамжийн ялангуяа хөдөө аж ахуй хангамжийн доктортой байдлын судалгаа хийхин тулд орон нутгийнхантай уулзсан. За ялангуяа тэр тухайн усаа ашигладаг малчид бол тэр усцгийнхаа талаар маш их мэдээлэлтэй байдаг учраас бид нар аман судалгаанууд авсан. За мөн усцгийн хэмжилтүүд хийсэн. За мөн худаг дээр энэ худаг маань хэр зэрэг чадамжтай худаг вэ гэдгийг мэдхийн тулд туршилтын ажлуудыг явуулсан. За мөн сорьцолт аваад усны дээжийг тодорхойлсон, усны найрлагыг тодорхойлсон. За мөн геофизикийн судалгаа хийсэн. За геофизикийн судалгаа яах гэж хийсэн бэ гэхлээр ер нь доошогоо газрын гүнлүүд ямар тогтцтой байна? Ус байна уу юу гэдгийг бас судалсан байгаа. За тэгээд бид бол ингээд 2 багт хуваагдаад нийт ингээд 2363 км-ийн маршрут хийсэн. За тэгээд ялангуяа малчид болохоор яадгүй гэхлээр нөгөө бага хүнтэй ус давхрах аюу их ашигладаг. Малчдын гар худаг буюу бага хүнтэй худагнууд маань маш бага хүнтэй. За тэгээд ингээд малчтай уулзаа явж байхад бол бага хүнтэй ус давхрах маань их амархан шавхагддаг ийм онцлогтой гэж бол бас ярьж ирсэн. За тэгээд усны найрлагыг болохоор бид нар яасан гэхээр хээр хэмжсэн. За мөн ингээд хурангуй шинжилгээ болон микроэлементийн дээжүүдийг бас цуглуулсан байгаа. За малын тоо толгойг авч үзэх юм бол 1970 оноос эхлээд ингээд харахад тэр график дээр харж байна. Эрс өссөн. Малын тоо толгой бол ялангуяа ямааны тоо толгой бол маш их өссөн байгаа. За ингээд бүтцийг аваад харах юм бол ямаа бол нийт 42% эзэлдэг бол тэмээ 20%, хойно бол 28. За адуу өхөр хоёр бол бага байгаа.
За тэгээд бид энийг яасан гэхлээр одоо малын тоо толгой ер нь хэр зэрэг ихсэж гин үү багасж гин үү гэдгийг ингээд статистикийн тоо баримтаар авч үзэхэд ерөнхийдөө бол одоо бид нэмэх хасгаар тавьдаг нь одоо ихсэж багассан гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр 2023 онд бүх малын тоо толгой багассан. За энэний шалтгааныг бол малчтай асуухад бол цагуураас ерөөсөө амарсан. Хурд үндэс байхгүй. За үүнээс болоод ерөөсөө малчид бол мал аж ахуй эрхлэхэд маш хүнд болсон. За тэгээд малчид бол ярьж байгаа. Бид бол ерөөсөө цагуураас их хамааралтай. Одоо ингээд цаг хэцүү болох юм бол бид нэр ерөөсөө мал аж ахуйгаа эрхлэх ямар ч боломжгүй. Бараг малаа ингээд зараад төсвөр нь бараадах сонирхолтой байна гэж ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ маань болохоор ингээд малын тоо толгойг харах юм бол одоо сүүлийн 2023 онд бол эрс буурсан ийм одоо үзүүлэлттэй одоо. За бид бол малын усныхаа хэмжээг тооцохдоо ямар аргачлалууд хэрэгэлсэн бэ гэхээр олон улсад их олон аргууд байдаг. За нормоор боддог. За балансаар боддог. За мөн хуурай бодисын хэрэглээнд суурилсан арга, энерги хэрэгцээнд цагуур тамаарсан, бэлчээрийн чиглэлийг суурилсан. За бодит хэмжилт ингээд маш олон аргууд байдаг. За энэ аргуудаас бид нар болохоор норм болно. Цагуурын параметр суурилсан одоо аргыг ашигласан. Яагаад энэ аргыг ашигласан бэ гэхлээр нэгдүгürt бол Монголын уур амьсгал маш их хэлбэлцэлтэй. Цагуур л ерөөсөө тогтвортой биш байдаг. Хоногийн температурын хэлбэлцэл маш өндөр. За агаар бол их хуурай. За бэлчээрийн усчлалт бас улирлаар их өөрчлөгддөг. Ийм учраас бас цагуурын үзүүлэлтүүдийг авч үзсэн байгаа. За тэгээд байгалийн бүсчлэлээр бас цэлийн бүсийн үргэлж одоо жишээ нь хавар зүүн намрын улирлын үргэлжлэх хугацааг бас авч үзсэн. За ингээд үзэхэд бол өвлийн улирал хамгийн зуны улирал нь 166 гэж 4 сарын 25-наас 10 сарын 7 хүртэл. За өвлийн улирал бол тэр 11 сарын 22-наас 3 сарын 2 хүртэл одоо ингээд үргэлжилдэг ийм онцлогтой юм байна. За тэгээ малын усныхаа ингээд хэрэглээг аваад үзэхэд 5 багаар ингээд малынхаа одоо төрлөөр авч үзэхэд тэмээ бол одоо хамгийн их ус хэрэглэдэг. За ялангуяа тэр ногоон өнгө нь бол тэр номгон баг бол тэр тэмээ бишээ баян баг бол тэр тэмээ ихтэй. Тэгэхээр баян багт бол усны хэрэглээ хамгийн өндөр байдаг гэдэг нь ингээд харагдаж байгаа. За тэгээд бэлчээрийн усны хэрэглээ ингээд улирлаар тооцохлоор 100 бол хамгийн өндөр хэрэглээтэй 46%. За хавар бол тэр 15, өвөл бол 24% гээд улирлаас хамаарат бас усны хэрэглээ нь өөр өдөг ийм одоо зүй тогтол ажиглагдаж байна. За усны чанарын судалгааг бас бид нар үзсэн. Ер нь бол малын усны чанар гэж бол Монголд стандарт бол байдаг юм байлээ. За олон улсад бол байдаг. За тэгээд энэ усны чанар яагаад хэрэгтэй бэ гэхлээр одоо ялангуяа зарим мал бол одоо ингээд өндөр эзэсгэлтэй ус ууглаараа төл их алддаг, давжаардаг ийм шинж тэмдгүүд байдаг. Тэгээд манад бол байдаг үндэсний усны стандарт барьдаг юм байл л дээ. Тэгээд бид нар одоо эндээс ингээ газар дор усны химийн арилгаар нь ингээд зүй тогтлыг авч үзэхэд за баггүйний ус гэж яриад байгаа. Малчтын худлын ус. За энэ болохоор их газрын гаралтай юм гидрокарбонат натрийн ус байдаг. За гүнрэг болоод ирэхлээр сульфатлыг найрлагтай болчдөг. За ийм зүй тогтолтой. За тэгээ бид нэр явж хахад баян багт баха нэг малчин тэгж ярьжсэн. За би ч одоо ингээл гүн ухах тусмал одоо усыг сайн л гэж боддог. 250 м гүн ухсан чинь ус л аягүй сайн гарсан гэж байгаа. Мал ерөөсөө ойртохгүй. Мал ерөөсөө уухгүй. Тэгээд буцаагаад одоо доотлынхаа 150 м хаагаад тэгсний дараа бол мал бол ирж ууж исэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр бас гүн байх тусмаа чанар их мууддаг. Ийм зүй тогтол байдаг. За тэгээд судалгаагаар бид нар ингээд 56 сорцыг одоо ингээд үзэхэд ялангуяа микроэлементүүдийг авч үзэхэд ийм молибден, барий, зис, за манган, селен тэг хүнсэл уран бас их илэрсэн. За энэ маань болохоор юутай холбоотой гэхэлэр чулуулагтай холбоотой. Ерөөсө говийн нэг онцлог нь болохоор газар дорх ус нь чулуулагтайгаа их холбоотой. Ямар чулуу байм тийм найрлагатай байдаг ийм онцлогтой. За ингээд бид нар дараа нь яасан гэхээр газар дорх усныхаа нөөцийг бодсон. За нөөцийг бодохдоо хоёр янзын нөөц утсан. Нэг нь болохоор нөхөн сэргээдэг нөөц, нөгөөх нь баримжаат нөөц гэж байдаг.
За тэгээд нөөцийг бодоод ингээд ийм тооцооллын аргууд байдаг. За энэ тооцооллын арга нь болохоор чулуулгынхаа онцлогоос хамаардаг ийм онцлогтой. За ингээд нөхөн сэргийгдэх нөөцийг аваад үзэхлээр нийт болохоор за энэ литр секундээр болохоор 2215 литр секунд ус байна гэдгийг бол гаргасан байгаа. За тэгээд энэ нь болохоор зургал дээр ингээд харагдаж байна. За цэнхэр өнгөтэйнүүд нь болохоор бакууны ус давхаргууд. За ногоон боловцсмаа их гүн болж байна гэсэн. За дараа нь баримжаат нөөцийг бодсон. Баримжаат нөөцийг нэг хоёр аргаар тооцож үзсэн байгаа. За структур гэж ярьдаг гидрогеологийн структур гэдэг нь болохоор геологийн тогтцтой холбоотойгоор нормоор тооцоод за тэгээд нийс талбайд оногдож байгаа газар дор усны нөөцийг бол бодсон. За ингээд бодоод үзэхэд бол за энэ болохоор баримжаат нөөцийн зураг. За ингээд баримжаат нөөцийн тооцоод ингээд харахад бол за энэ дээр харагдчихэв тий. 676,174 литр секунд ийм устай байна гэдгийг гаргасан ба. За эндээс ингээд үзэхлээр яаж юм гэхлээр ер нь бол геофизикийн судалгаагаар ингээд тижээлийн бүсүүд нь болохоор их өнгөн хэсэгтэй юм эрс шаварлаг хурцтай. За тэгээд доошоо гүнлэг болоод ирэхлээр нэлээд их одоо анц авшилт нь багасаад за тэгээд ялангуяа тунал хурцын үед давхрагдах ус бол өндөр байдаг мөртлөө чанар бол харьцангуйдаа сульфатлаг, холоорлог ийм найрлагатай болчдөг. За тэгээд сумын газар нутагт тархсан ингээд газар дор усны нөөцийг аваад одоо нөгөө усныхаа малын усныхаа хэрэглээд аваад үзэхэд бол энэ бол ерөөсөө малын усыг бол хангах хэмжээний ус бол байна гэдгийг бол энэ чинь харагдаж байгаа. Малын усанд бол ерөөсөө бакууны ус авдаг. Тэгэхээр бакууны усын нэг онцлог нь яадгүй гэхээр хурдан сэргэж, хурдан одоо татардаг ийм онцлогтой байдаг. Чанарын хувьд бол сайн. За тэгээд ялангуяа энэ судалгааг болохоор цаашаа явах уу гэхээр худаг гарахтаа мал сүргийн одоо бөөгнөрлөлттэй. За тэгээд нөгөө бэлчээрийн даац, бэлчээрийн ургамал одоо чинь тэмээ иддэг ямар одоо ус ургамалтай газар гэдэгтэй ингэж холбож бас цаашаа судалгаа хийх юм бол наривчилж хийх юм бол одоо ялангуяа энэ бэлчээрийн менежментийг боловсруулахад одоо их хувь нэмэртэй ийм одоо үр дүнтэй болно гэж одоо бидний багаас бол ингэж үзэж байгаа. За ингэж анхаарал тавьсан. Баярлалаа. Энэ миний итгэл биш вэ? За баярлалаа. За асуулт байна уу? За доктор Буян шиг багш болон танаа судалгааны хамт олонд баярлалаа. Хоёр асуулт байна. Манай усны бодлого бид нар мэднэ. Бараг 5-6 яамд хуваарлагдж явдаг. Тэрний нэг асуудал бол бичээр усжуулалт. Ус цэг гаргах, удаг гаргах асуудал хөдөөж яамд хамаарч байдаг. Орон нутгийн төсөв хөрөнгөөр ус цэгүүд, худгуудыг гаргаж өнөөдрийг хүртэл ирсэн. Та судалгаан дээр худаг ус цэгүүд хөдөөж яамд дээр ямар нэг уулзаж гидрогеологийнхаа судалгааг хийсэн гэдэг дээр хандуулж чадсан. Нэг асуудал. За судалгааны үр дүнд газар дорх усны нөөц хангалттай гэж байна. Тэгвэл малын уух ус бас чанартай л байх ёстой. Бид нар энэ малынхаа уух ус бэлчээрийн мал аж ахуйн идэж ууж байгаа урмлаас нь бид нар өнөөдөр сүм бүтээгдэхүүн шимтэж ялаа авч идэх учраас малын уух усны чанар дээр та бас анхаарч судалгаагаа бас харж үзсэн үү? Энэ талаар хэлж өгнө үү? За баярлалаа. Энэ нөгөө ихтгэл маань жоохон өөр болсон. Тэрнээс болоод жоохон толгой эргээ явчих шиг боллоо. За бэлчээр усжуулалтын судалгааг бол хуучин болохоор хөдөө аж ахуйн яамнаас системтэйгээр ялангуяа одоо нөгөө бид нар ярьдаг социализмын үе гэж ярьдаг шүү дээ. Социализмын үед бол төлөвлөгөөтэйгээр маш их нарийн ийм судалгаа гаргадаг. За тэр судалгаагаар яадаг байсан гэхлээр геологийн тогтоц, тэгээ газар доорх ус хуримтлагдах талбай, за тэгээд геофизикийн судалгаа гэдэг маш их нарийн судалгаа хийж явагддаг байсан. Та сүүлийн үед 90 оноос хойш болохоор энэ судалгаа маань байхгүй болоод одоо ялангуяа бэлчээр усжуулалтаар хөдөө аж ахуйн яамнаас зарлж байгаа тендерүүдэд болохоор хүмүүс яадгүй гэхээр голцоо өрмийн компаниуд хуучин бүр дээр үед ингээд гаргасан айгүй сайн худгуудын ажууд ихэрлэх маягтай айгүй худаг гаргадаг. За энэс болоод нөгөө
усны одоо нөгөө хуучин худаг нь ахиад давхар ажиллаж байгаа тохиолдолд хажууд нь ахиад нөгөө хулагчийн ажиллахлаар усны түвшин бол шууд ингээд нэг худаг шиг шууд доошлж байгаа. Бид нар ийм зүй тогтлоод байдаг. Тэгэхээр энэ талын судалгаанууд бол ерөнхийдөө бол алдагдсан гэж үзэж байгаа. Тэгээд энэ яг Хамбогдод хийсэн энэ судалгааг бол цаашаа бол ингээд бусад сумуудаа хийх юм бол малчттай бас их тус хүрэх юм болов уу гэж бодож байна. За хоёрдугаар асуулт нь бол тэр усны чанар. Би дөрөв бас ярьсан Монгол оронд бол малын усны чанар гэж байдгүй. За тэгэхээр ялангуяа энэ олон улсад бол байдаг юм байна. Одоо олон улсын хүнсний холбоо, эрүүл мэндийн байгууллагууд эднэр дээр ийм стандартууд өгдөг. Тэгэхээр Монгол бас ийм усны стандарттай болмоор юм байна гэж одоо бид нарын зүгээс бол бас ярьж байгаа. Тэгээ ялангуяа одоо манай малчид бол нөгөө баг гүний ус их ашигладаг. Баг гүний усууд ч өөрөө яадаг вэ гэхээр дандаа хурдцны усаар тижээгдээд тэгээд нөгөөх нь ингээд малч нь одоо ингээд хичнээн толгой мал нэг айл ихч одоо 50 тэмээтэй ч асар их ус ууш. Ерөөсө тэмээгээ бүрэн усалж чадахгүй усан шавхагдчихдаг бодгоно. Тэгээд хэсэг хугацааны дараа дахиж ирээд усалдаг ийм онцлогтой байна. Энэний хооронд бас нөө арай жоохон гүний усыг одоо тэмээ бол бас харьцангуй нөгөө эрдэсчил буюу давсчлалтыг төсвөрлөх чадвар өндөртэй байдаг. Тэгэхээр баг зэргийн онцод давстай усыг бол тэмээ уулахад одоо тэгэхээр хамгийн гол нөгөө худгаа бас их сайн тооцмоор байгаа. Одоо өндөр эрдэсчил төсвөрлөлтгүй малд болохоор баг гүнийхаа усыг өгөөд за эрдэсчил төсвөрлөлтөд малтаа болохоор арай жоохон гүнээс одоо гаргасан баг зэргийн эрдэсчилтэй ус эднэрийг бол өгөх юм бол бас энэ мал аж ахуйн усныхаа асуудлыг бас зохицуулах юм боломжтой. Тэгээ ялангуяа одоо энэ нөгөө усныхаа чанар би түрүү ярьсан нөгөө химийн ялангуяа микроэлементийн агуулга маш бага байхад бас жижиг малууд хордлоход ордог. Тэгэхээр энэ талын судалгаа жоохон байдаггүй би бас сайн мэдэхгүй байна. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн ялангуяа манай хөдөө аж ахуйн их сургууль эднэр бас энэ талыг судлуулаас их малчтад их тус болох болов гэсэн юм бодолтой байна. За баярлалаа. Хоёр асуулт байна. За Хамбогд сум маань сумын малчид болон мал нь нэг худгаас усаавдгүй. Нэг худгаас усаавдаг. За хоёрт нь нийтдээ хичнээн худагтай та бүгдийн судалгаанд хамруулсан энэ худаг нийт худгийнхаа тоог төлөвлөж чадах уу? Усны найрлагыг тодорхойлсон гэдэг тийм. Бид нар болохоор яасан хамгийн гол нөгөө худгуудаа сонгож авахдаа геологийн тогтцол дээрээс авч байгаа. Тэгэхээр одоо жишээ нь дөрөвдөгчийн цэвсгэр хурц буюу ингээд сайр таасан худгуудаас төлөөлөхийг аваад за нэлийн доошо цэрдийн настай хурцуудаас төлөөлөх худгууд авч байгаа. Тэгэхээр ерөөс нь геологийн тогтцолтой холбоотойгоор сонгож авч байгаа. За тэр малчид мал хоёр бол тэр нэг дороос уудаг. За ялангуяа энэ хүнслийн агуулга ч юм уу хүнд металлын агуулгууд их өндөр байхад яадгүй гэхээр малчид одоо маш бага хэмжээтэйгээр одоо хүнд металлтай ус уухлаар эрүүл мэндэд бас их нөлөө өгдөг. За энэ талын судалгааг бас манай ангаахын бас танилцуулах байхаа гэж бодож байна. За баярлалаа. Өөр асуулт байна уу?